Үзэгчдээ нийлээс нэвтрүүлэг та бүхэнд үйлдвэрлэл ба эколог сэдвээр хүрж байна. Тэгэхээр бидний хувьд бас улс өгүүлбэрдэх газрын тодорхой мэргэжилтнүүтэй цуг өлөн боловсруулах анхан шатны үйлдвэрлэлүүдээр явж үйл ажиллагаатай танилцж байна. Тэгэхээр өлөн боловсруулах үйлдвэрүүдийн хувьд бол хот дотор ихэвчлэн бас өөрчлөлийн бүсэд үйл ажиллагаа явуулж өнөр та нарын хувьд бол бас асуудал тарьдаг. Үүний хажуугаар төв зөвлөх байгууламжууд шугам сүлжээ рүү нийлүүлж байгаа усны хувьд бол бохирдол ихтэй. Ялангуяа давас их хэрэгэлдэг учраас одоо энэ нь бол яг одоо бохирдлыг маш ихээр нэмэгдүүлдэг гэдэг ийм мэдээллийг бол одоо мэргэжилтнүүд өгж байгаа юм аа. Нийслэлийн хэмжээнд өнөөдрийн байдлаар 22 өлөн боловсруулах цех байдгаас ихэнх нь сонгойрхон дөрвөлтүүд ажиллагаа явуулж байна. Улмаараа тухайн үйлдвэрүүтэй холбоотой санал гомдол мэргэжлийн хяналтын байгууллага болон хууль хяналтын байгууллагаас тасардаггүй гэж хэлж болно. Ихэнх гомдол өлөн боловсруулах үйлдвэрээс үүдэлтэй үнэртэй холбоотой байдаг байна. Их хүн өмхийн үнээр хавьяартай тархаж байх суух газар гуулгадаг тухай ойр орчимд нь амьдардаг иргэд үргэлж шахуу гомдол мэдүүлдэг байна. Улмаар гомдол мэдээллийн дагуу холбогдох байгууллагуудаас өлөн боловсруулах үйлдвэрүүдэд тоног төхөөрөмж багаж хэрэгсэл тавих шаардлага, угаалга, цэвэрлэгээ, халдваргүйжүүлэлт, аж ахуйн эрүүл мэнд, ариун цэврийн шаардлага, түүхийд бүтээгдэхүүн тавих шаардлага, үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд тавигдах шаардлагын хэрэгжил зэрэг асуудлаар шалгалтыг хийдэг бөгөөд тодорхой зөрчлүүд арилахгүй байсаар байна. Хяналт шалгалтын явцад хамрагдсан аж ахуйн нэгжүүдэд дараах зөрчлүүд нийтлэг илэрдэг байна. Үүнд өлөн гидсэнд мал имлэг, ариун цэврийн гарал үүслийн гэрчилгээ авдаггүй, авсан ч товчооны байцаагч нараар хянуулж баталгаажуулаагүй, гэрчилгээг архивлаж бүртгэлжүүлээгүй. Хүнс түүхийд бүтээгдэхүүний уул мөрийг мөрдөн тогтоох дотоод хяналтын бүртгэл тэмдэглэл хөтлөөгүй. Өлөн гид садгалах зориултын агуулгах байргүй, угаалга цэвэрлэгээ халдваргүйтгэлийн бүртгэл хөтлөөгүй. Ариутгалын акт баримт бичгийн бүрдүүлэлтгүй. Үйлдвэрийн байрны тааз ханан хөг зургаж, мөгөнцөрдсөн, ажлын байранд нь агаржуулалтын систем хангалттай ажилдахгүйгээс их хэмжээний уур чийг ялгарсан. Үйлдвэрийн технологийн хэрэгцээд халуун ус даралтад хоолоогоор шүршиж угаах боломжгүй. Унтны усны шаардлага хангасан, усыг хэрэглээгүй, гэрэлтүүлэг хангалтгүй, бүрхүүлгүй, цонхон торон хаалтгүй. Барилга байгууламжийн зориултын зураг төслийн дагуу баригдаагүй зэрэг зөрчлүүд нийтлэг илэрдэг байна. Өлөн боловсруулах үйлдвэрүүдэд болохоор нийтлэг гараад байгаа зөрчлүүд нь барилга байгууламж нь болохоор зураг төслийн дагуу баригдаагүй, мөн байгаль орчны нөлөөллийн үнэлгээ хийлгээгүй. Тэгээд ажлын байр нь эрүүл ахуйн ариун цэврийн шаардлага хангаагүй. За тэгээ хог хаягдлаа болохоор яг мэргэжлийн эрх авсан байгууллагуудаар графикийн дагуу зайлуулахгүй гэсэн зөрчлүүд бол нийтлэг илрээд байгаа. Тэгээд мөн үүн дээр болохоор мэргэжлийн хяналтын байгууллагаас зөвшөөрөл аваагүй, улсын байцаагчийн дүгнэлт гаргаагүй. Мэргэжлийн байгууллагаас хяналт шалгалтын байгууллагаас үйл ажиллагааг нь хоригдсан тохиолдолд үргэлжлүүлээд үйл ажиллагаа явуулах, шийдвэр гараагүй байхад үйл ажиллагаа явуулах гэх мэтчлэн зөрчлүүд илрээд байгаа байхгүй. Үүн дээр болохоор шатаараас арга хэмжээ авч ажиллаж байна. Дээрх зөрчлүүдээс гадна өлөн гидс боловсруулах үйлдвэрүүд хууль заасны дагуу ажил эхлэхээс өмнө байгаль орчны нөлөөллийн үнэлгээ хийгээгүй. Ажилчдын нийгмийн асуудал хариуцсан ажилтан томилон ажилуулаагүй. Хөдөлмөрийн нөхцөлийг сайжруулах, өвчлөл, хордлого үүсэх эрсдлийг урьдчилан сэргийлэх ажлын төлөвлөгөө боловсруулж мөрдүүлээгүй. Ажлагчдыг тогтоосон журмын дагуу эрүүл мэндийн хугацаанд үйлчлэгт хамруулаагүй. Эрүүлжүүлэх арга хэмжээг авч хэрэгжүүлээгүй. Үйлдвэрийн тоног төхөөрөмж багаж хэрэгслийг тогтмол ариутгаж бүртгэл хөтлөлтийг хийж хэвшээгүй. Мэргэжсэн хүний нөөцгүй, ажилчдад зориулан сургалт зохион байгуулдаггүй. Дотоод хяналтыг тогтмолжуулаагүй зэрэг зөрчлүүд нийтлэг гардаг байна. Дээрх зөрчлүүд илэрсэн үйлдвэрүүдэд мэргэжлийн хяналтын улсын байцаагч шаардлага өгдөг. Харин шаардлагын биелэлтэнд цагдаагийн байгууллага хяналт тавьдаг байна. Бидний хувьд зөрчил илэрсэн зарим аж ахуйн нэгжүүдийн захиралтай уулзаж дараах тайлбарыг авсан.
Тэгэхээр миний хувьд яг одоо Сонгоорхын дүүргийн 24 хороонд байрлах үлэн боловсруулах одоо анхан шатны дамжлагын одоо үйлдвэр дээр ирсэн байна. Тэгэхээр энэ үйлдвэрийн дотоод нөхцөл байдлыг та бүхэн харж байгаа байхаа. Тэгэхээр мэрэгжлийн хяналтын байгууллагаас бас энэ одоо цех үйлдвэрийг ажлын байрны нөхцөл одоо шаардлага анхахгүй байна гэсэн үднээс хаа гэсэн юм шаардлагыг өгсөн байд юм байна. Тэгээд үүнээс гадна бол одоо дотоод нөхцөл байдлыг харж байхад бол одоо угаас уусна уу шууд ингээд урсаад гарч байгаа байдал нь бол та нарт харагдаж байгаа байхаа. Тэгэхээр ер нь бол малын гаралтай түүхийд боловсруулах үйлдвэрүүдийн хувьд бол үйлдвэр дээрээсээ одоо төв шугам сүлжээ рүү нийлүүлэхдээ анхан шатны одоо фильтр, шүүлтүр ашиглах шаардлагатай гэдэг ийм заавар зөвлөмжийг бол өгдөг байгаа. Шалгалт ирдэг юм байна шүү дээ, тийм. Тэгэхээр гол тавьдаг шаардлага нь яг юу байдгийг тэр шаардлага биелүүлэх тал дээр та нар яаж анхаарч ажиллаж байна? Ус сувгаас бол байнга ирдэг шүү дээ. Тэгээд ус хамгийн гол нь нэг усны бохирдол жоохон тийм байдаг л гэдэг шүү дээ. Тэрэн дээр та нар яаж анхаарах вэ? Хан яманы үлэн гэж сэж. Бид нэр одоо нэг анхаарат ах юу авах вэ? Тэгэл энэ ус цэвэрлэл яг эхний яасан усаа бол тэгэл хайчиж байгаа. Тэгээ хоёр дахь нэг сорт морт хийсэн нэг усаа бол яадаг шүү дээ. Ахиж ашиглана шүү дээ. Цэвэрлэгээндээ. Тэ. Гол нь бас хими бодисмоц хэрэгэлдэг юм уу ер нь? Давсыг бол их ашигладаг гэж л байна л да. Оо, давс бол нэг ашиглах юу аа яг нэг гарсан бүтээгдэхүүнээ муутгахгүй тулд байнгын давслаа шүү дээ. Шин давс. Тэгэд мэрэгжлийн хяналтын бас байцаагч нар ирээд ажлын байрны дотоод нөхцөл байдал муу байна. Одоо үйл ажиллагаагаа зогсоо гэсэн юм байна шүү дээ, тийм. Тэгэхээр энэ яг энэ байранд бол танах хэдэн жил үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд одоо энэ ажиллаж байгаа хүмүүс эрүүл мэндэд нөлөөлж байгаа гэсэн утгаар нь анхаарах зүйл байдаггүй юм уу? Гүн чин одоо бид нар бол бүгд л 10 хэдэн жил ажиллаж штэ. Би бол 12 3 жил үлэнгийн цэгт ажилласан. Давслага хийгээл тэгэл бүх юмыг л хийжсэн. Тэгэл яг одоо ажилгүй болвол яах юм? Цех зогсоол ажилгүй болвол тэгэл энэ хэдэн хүүхдүүдтэйг энд л ажиллаж штэ хоёроо. Тийм л үү? Тухайн үйл ажиллагаа явуулж байгаа улам боловсруулах цех нь болохоор өмнө нь улсын байцаагчийн төр зогсоох үйл ажиллагааны төр зогсоох акт үйлдсэн тохиолдолд үргэлжлүүлээд үйл ажиллагаа сэргээх акт тавиагүй мөн тэгээд үйл ажиллагаа явуулж болно гэсэн шийдвэр гараагүй байхад үйл ажиллагаа явуулсан байхгүй. Тэгээд тэрэн дээр болохоор хуулийн дагуу арга хэмжээ аваад буцаагаад дахиад цагдаагийн байгууллагт мэдэгдсэн байна. Актын дээр хяналтанд хэрэгжилтэнд хяналт тавьж ажиллана. Иргэдийн хүсэлтээр үнэр та нар их гарч ийна гэдээ одоо ерөөхдөө бол та өөрийнхөө чадлын хэмжээнд үйлдвэр аваад явж байгаа юм байна шүү дээ. Энэ газраас бол тийм ээ. Тэгээд нэгдсэн журмаар улсаас яг парк байгуулад явуулъя гэхээр үлэнгийн одоо яг тийм үйлдвэрлэл байгуулах боломж нь байхгүй байна гэсэн тийм боломж биш. Яг тэр үйлдвэрлэлийн парк гэсэн төсөлт чинь үлэнгийн үйлдвэр гэсэн үг тусахтайг үл байхгүй юу. Тэгээд тэрний хариу эцсийн хариу болохоор зэрэг энэс одоо бидний үйлдвэрийн илчлэлтийн талбайд нийтдээ 6 газар илүү байгаа. Энэ дээр дахин төлөвлөлт юм одоо юу гэдгийг санал асуулт оруулаад хэрэг явбал энэ дээр үлэнгийн үйлдвэр гэсэн юм орж магадгүй л гэсэн тийм аль бичих хүчил. Хариу нь бол ерөөс. Тэр нь би уншсан хулбарж аваагүй. Тэгэхээр зэрэг бол үндсэндээ хот дотор үлэнгийн үйлдвэр байх ямар ч үндэслэгүй болж байгаа байхгүй. Тэгээд яг тэр парк руу явуулъя гэхээр яг үлэнгийн парк руу явуулъя парк нөөсөө зэрэг манайх тийм үлэнгийн юм байхгүй гэж хариу өгч байгаа юм. Тэгэхээр зэрэг л хуваараа одоо тэр имэйлтэй олно имэйлтэй цааш евро цааны бааз руу байдаг юм уу тэгэл аль болохоор хотоос гарч үйлдвэр явуулах яваад шүү дээ. Ганц өнөрнөөс л бид юм үйлдвэрлэлээс очоод ажлаа үйлчлэгээс асууад ажиллах юм биш. Цаана 40 20 30 хүний ажлын байр шүү дээ. 30 хүнээс наал 70 хүний хоолны юм гэж тааж байна. Тэгээд та нар бол одоо яг үнэрийг хитийг тархахаас нь ч юм уу хамгаалсан ямар одоо үйл ажиллагаа хийх вэ? Ямарч боломжгүй байх. Боломжгүй байхгүй. Одоо ямар нэгэн фильтр юм байдаг бол бид нар аваад хаммаар байна. Тийм байхгүй. Бодол дамжиж байхгүй шүү дээ. Тэр гарчаа тийм их үнэрийн чинь бол яагаад ч тийм шүүх мөх боломж байхгүй шүү дээ. Үйлдвэрлэлийн одоо боловсруулах шатнд л одоо ийм үнэр гарч байгаа гэсэн үг. Анхан шатны боловсруулах үйлдвэрийн тийм үнэр гарч байгаа. Анхан шатны боловсрол хийж байгаа бол 20 30 үйлдвэр байна шүү дээ. Тий. Зөвшөөрөлтөө нууцаар тэгээд нуур туршийн ч нөөцтэй орж ирэнд
дуртай үнэ хэлэл дуртай ажилчдаа дуудаж явчихвал үнгүй өндөр үнээр хэлж явал урагш нь контрабанд гаргаад авчиж байгаа шүү дээ. Бидний нөгөө экспорт хийх гэдэг үгтэй хүний маань булааж аваад гэсэн үг шүү дээ. А бид энд үлдээрээ бэлтчихэд ийм агуулгасаа бэлтчихэд байж байдаг юм нь олддоггүй. Хятад том юм алдтуухэд алдчихад тэгээс сууж байгаа шүү дээ. Тэгээд төр анхаарахаар л болцсон болно. Үнэр та нар гэхээс гадна бас одоо яг энэ үйлдвэрлэлийн шатанд гарч байгаа бохир ус ч юм уу энийг бол одоо хаашаа гаргаж байна. Энэ дээр бас хилам үүсээд байдаг шүү дээ. Энэ үл яг усуугийн лаборатори хяналтанд байнг явдаг. Тий. Сардаа нэг удаа эдгээр чинь өөрсдөө ирж дээж аваад тэр дотор байх хэвээр нөгөө бохир усанд байх хэвээр хэмжээг үзээд шалгаад болж ивэл болж байна. Болохгүй бол албан шаардлага өгөөд тэрнийхэн дагуу бид арга хэмжээ аваад дахиж шийдлгээ өгөөд тэгэл хэрэглэгдэх шүү дээ. Тэгээ одоо энэ арьс шир болоод энэ үлэнгийн үйлдвэрүүдийн чинь гол нь бас өөрснөө бас нэг анхан шатны шүүлтүүр хийж цаашаагаа энэ төв шугамлуугаа нийлүүлэх хэрэгтэй гэж байгаа. Танаа дээр жишээлх юм бол одоо яг тийм шүүлтүүр байгаа юу? Тэр анхан шатны шүүлтүүр гэж юм байхгүй. Тэр гуанз юу нь бол одоо арьс ширнээс гарч байгаа химийн хортой бодисыг бодох юм бол энэ чинь зүгээр л малын баас сэвсэл явж байгаа шүү дээ. Тэгээ малын сэвс ч юм бол байгальд өөрөө шингэдэг гэдэг шүү дээ. Үнэртэй болохоос тийм биз дээ. Тэгээ боловсруулах шатнд химийн бодис ямар нэгэн хор байхгүй. Үгүй юу тий. Ерөөсөө л давс. Боловсруулсныхаа дараа бид нар давслал бүтээгдэхүүнээ хадгалдаг. Хадгалалт энэ уртсахын тулд л давсаж байгаа чинь дэж. Эсвэл шууд хөлдөөж болно. Тэгэхээр хөлдөө технологич нь бол манай орчинд хэцүү. Тийм учраас давслал давслцсан бүтээгдэхүүн бол 2-3 жилдээ бол асуудалгүй хадгалж болно шүү дээ. Үлэнгийн цэц боловсруулах үйлдвэрүүд дээр илэрч байгаа өөр нэгэн ноцтой зөрчил бол усны асуудал юм. Тухайн үйлдвэрүүдээс гарч байгаа бохир усанд химийн хэрэгцээд хүчил төрөгч умбуур бодисын хэмжээ төвлөрсөн сүлжээнд нийлүүлэх үйлдвэрийн бохир усны найрлагын зөвшөөрөгдөх хэмжээнээс давсан үзүүлэлтээ гарч байгаа нь үйлдвэрийн бохир усны гарах хоолойны ариутгал цэвэрлэгээ мө шүүлтүр суйрлуулсан эсхээс шалтгаалж шинжилгээний үзүүлэлтүүд хангалтгүй гарч байгаа юм а. Үлэнгийн үйлдвэрүүдээр сонгож явж байгаа гол зорилго бол ерөнхийдөө үлэнгийн үйлдвэрүүдээс бол гарч байгаа бохир ус бол бас стандарт нэгдүгээр давсан байгаа. Хоёрдугаарт бол үнэр бол нэлээд асар хэмжээтэй байгаа. Тэгэхээр бид нар бол бохирдолтой нь манай усгийн усаг газраас бол хяналт тавьж байгаа боловч яг үнэр гэдэг ажил дээр бол тодорхой ажил бол яг тэр дотор юунд нь бол бас орж ажиллаж чадахгүй. Ямар ч тэгэхээр одоо энэ үйлдвэрийн одоо газар зөвшөөрөл олгож байгаа хяналтын байгууллагууд маань одоо тэр үнэрийг дарах юм системийг л ажлын байрныхаа одоо тодорхой юунд нь ажлын байр нь одоо дүгнэлт гаргаж байгаа. Энэ дүгнэлтэнд нь оруулаад энэ үнэр дарах ажил дээр бас тодорхой хэмжээний ажил зохион байгуулал энэ үнэр бас дарагдах бас жоон багасан магадaltaй байгаамаа. Тэр одоо үнэр гарахын үед бол гарч байгаа. Тэгэхээр танахаас өгж байгаа яг гол зөвлөмж нь юу юм бэ? За манайхаас бол зөвлөмж хөргүүлэхдээ бол нэгдүгээр төвлөрсөн шугамжууд нийлүүлж байгаа. Стандартыг бол нэгдүгээр үйлдвэрийн гадуудаас барихын шатна манай чиглэл маань өөрөө үнэртэй биш. Гол нь гарч байгаа бохир усны найрлага бохирдолтой холбоотой учраас яг үнэр маань яг дундаа үлдчихэд байгаа асуудал байгаа. Тийм учраас манайхаа яг хөтэ үнэр дарах систем хийж хийдэг бол ш одоо манайхны хүч одоо юу маань одоо энд одоо яг тодорхой хэмжээний хүч бол ажиллаж чадахгүй л гэсэн үг л да. Ус өгд байгаа яг мэдээлэлээр нийс Улаанбаатар хотод хичнээн үлэн боловсруулах үйлдвэрлэл ажилладаг юм. За бидний мэдээлэл одоо 20 гаруй үйлдвэр байгаа. Одоо эндээс идэвхтэй үйл ажиллагаа болж байгаа 14 үйлдвэр бол байна. Зарим нь бол зөвхөн улирлын чанартай үйл ажиллагаа явуулаад зогсдог. Дундаа нэг 3 сар ажиллаа зогсдог. Тодорхой юм туризм байранд явуулдаг. Зарим тогтсон үйлдвэрүүдээс нь бол бид сар болгон тогтмол дээж аваа явчихж байгаа. Гарч байгаа ус маань стандарт ямар байна? Ямар бохирдолтой ус гарч байгаа гэдэг манайхан бол хяналтаараа бохироос дээжийг бол авчиж байгаа. Энэ бол графикаар бол аваад яваад байгаа. Малын гарлаа түүх хийдийг боловсруулах анхан шатны үйлдвэрүүд дээр бол одоо яг төв цэвэрлэх байгууламж руу явж байгаа одоо шугамлын хоолой руу ус нэвтрүүлэхээс өмнө бас анхан шатны фильтр шүүлтүүр байх ёстой гэсэн ийм шаардлага байдаг юм байлээ шүү дээ, тийм. Тэгэхээр тэр ер нь бол яг хэрэг хэрэгжиж байгаа. Одоо яг үлэн боловсруулах үйлдвэрүүд дээр ер нь хэр байна? За үлэн боловсруулах үйлдвэрүүдээр бол арьс ширний үйлдвэрүүд бол хамаагүй жижигхэн овор хэмжээний явж гарч байгаа бохирдлын хувьд буюу тийм умбуур бодис одоо тийм юуны хувьд бол ноос мос явах баг. Тэгэхээр бид нар ерөнхийдөө дотор нь тараап тавих. Тэндээсээ үлэм явуулахгүй байх юм шүүрүүдийг бол ерөнхийдөө үйлдвэр дотор нь хийн. Гаргалгааны сугуун дээр нь болохоор шүүр байрлуулах ийм ажлуудыг бол хийж байгаа. Арьс ширний үйлдвэрүүд бид нар тийм тунгаагуу сараажийн том байгууламжууд ерөн айлуулах байхгүй. Ерөнхийдөө гарч байгаа хэрэглээний хувьд бол асар бага байдаг. Тэгэхдээ бохирдлын хувьд болохоор найрлаганд бол химийн зөвчсөн стандартаас бол дандаа холцоо юм давцсан байд.
Тэгэхээр энэ дээр бол харагдаж байгаагаар шууд ус нь бол ийшээ ордог юм шиг байна тий. Тэгээд яг энэ чинь бол яваад одоо шугам төв шугамтайгаа нийлээд явчихна гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн шүүлтүр харагдахгүй байна шүү дээ. Тэгэхээр ямар одоо шаардлага тавих хэрэгтэй вэ? За манайхаас бол энэ үйлдвэр ажиллаж эхлэх нь бол энэ тарапын шалны тарапуудыг харж байна. Энэ дээр бол иршот шүүр байх хэрэгтэй. Энд газар санаанд өлөнгүү туунаад энэ шугам хоолоод орохгүй байх хэрэгтэй. Механик хог болохгүй юм шүүлтүргүй хөдөлгөөнгүй шүүр байх хэрэгтэй байдаг. Хөдөлгөөнгүй шүүр маань авах боломжгүй авч цэвэрлэн хөдөлгөөнтэй маань угаалгах цэвэрлэгээ хийх үедээ юу шүүрээ аваад буцаагаад ариутгал энд байнга цэвэрлэгээ үүсгэж хийж явах зорилттой. Хөдөлгөөнт хоёр янзын шүүр бол байх хэвээр. Одоогор энэ үйлдвэр маань зогсцсон учраас шүүрээ бол цэвэрлэж аваад хийгээгүй ч юм уу. Ийм байдлаа энэ үйлдвэр маань одоогор зогсцсон байгаа байна. А хэрэг энэ үйлдвэр ажиллаж ирсэн бол бид эндээ шаардах өгөөд албан шаардлага өгөөд цасгээ шаардаа явчихна. Тэрийг бол тавиулаад тодорхой хэмжээний бид нар бол юу тооцоо явчихдаг байгаа. Ер нь ямар хариуцлага тооцдог юм бэ? За бид нар хуулиар бол яг албан шаардлага хугацаатай албан шаардлага өгдөг байгаа. За мөн гадна энэ дээр хугацаатай буюу одоо 3 хоног, 1 хоног гэдэг 2 хоног гэдэг шүүрээ хийх, зөрчлийг арилгахгүй бол бид нар торгуулаа хэмжээ авна. Шууд бид бас торгоод явж болохгүй. Тэгэхээр энэ тодорхой хэмжээний бид нар шатараас арга хэмжээ авах хэрэгтэй хуулийн дагуу. А түүнээс бид нар хүчмжээр явах бол хуулинд яаж заасан байна? Энэ шугам руу, төвчсөн шугам руу нэгдүгээр стандарт шаардлага усны илүүрстэй янз бүрийн том бохирдол оруулахгүй байх хэрэгтэй. Энэ шаардлагын дагуу бид арга хэмжээг авнаа. Тэгээд үлэн боловсруулах үйлдвэрүүдээс чинь хамгийн гол нь бас химийн бодистой ус шууд нийлүүлэгдэж байна гэдэг байгаа шүү дээ. Та бас түрүүн хэлсэн байгаа. Тэрийг жоохон тодруулаад одоо яг хэлвэл ямар бодисууд ер нь ихэвчлэн шууд одоо нийлүүлэгдэж идэм бэ шугам холоороо. Ерөнхийдөө давс хэмжээгээр хэрэгжилж байгаа. Тэгэхээр хими хэрэгжиж хүчтэй өгч юм одоо химийн бодистой юу маань өндөр гардаг тийм юм дээр бас ББК юмуд бас өндөр гарна. Үйлдвэрүүдийнхээ юм гэсэн доо юунаас хамаарат технологи онцлогоос хамаарат ямар боловсруулалт хийж ингэдээс хамаарат бохирдлын хэмжээ нь бол янз янз гардаг юм байна. Төгсгөлт нь гэлэхэд өлөн гис боловсруулах үйлдвэрүүд нь түүхийд бэлтгэхдээ гэрээт нийлүүлэгчээс мал эмнэлэг, ариун цэвэр гарал үүслийн гэрчилгээгүйгээр хүлээн авах, ажилчдаа эрүүл мэндийн үйлчлэг шинжилгээнд бүрэн хамруулахгүйгээр үйл ажиллагаа явуулж байгаа нь малаас хүнд дамжин халдварладаг халдвар төвчин тархах нөхцөлийг бүрдүүлэх эрсдэлтэй байгаа юм. Иймд аж ахуй нэгжүүд үйлдвэрлэл явуулахдаа ажилчдынхаа болоод нийтийн эрүүл мэндийг эрсдэлд оруулахгүй байх шаардлагатай. Нөгөө талдаа мэрэгжлийн хяналтын байгууллага тогтмол хяналт шалгалтыг явуулж эрсдлийг үнэлж шаардлагатай арга хэмжээг авах. Цагдаагийн байгууллагаас мэрэгжлийн хяналтын улсын байцаагчийн тавьсан актын хэрэгжилтийг тогтмол хянах хэрэгтэй байна. Үзэгчдээ нийлхий зэдвийн төрөлөг та бүхэнд үйлдвэрлэл ба экологи сэдвийн доор мэрэгжлийн хяналтын байгууллага болоод улс ууг өдөртөх газартаа хамтарсан үлэн боловсруулах анхан шатны үйлдвэрүүдээр хийсэн хэн шалгалтаар хүрлээ. Анхаарал хандуулан үзсэн та бүхэндээ баярлалаа.